За тэгэхээр өмнөх хичээлүүдээр крипто одоо currency зэсийг exchange зэсийг одоо үзсэн болвол одоо бос зэсүүдийн бүгднгийн төрхөн шуурхай ороод орчё. За дараагийнх нь бол NFT буюу non fungible token. За өнөөгийн нөхцөлд бол нэлийн алдартай одоо нэлийн бас хүчийг аваад байгаа нөхөө одоо токенүүдийн буюу одоо NFT-ийн талаарх байна. Аль NFT хамгийн түрүүнд зогсож байна одоо гэж. CryptoPunks буюу хамгийн asset тэр 100,000 ширхэг байдаг. Нийт үнэлгээ нь 342 тэрбумын үнэлгээтэй. Одоо тийм NFT байна. Тэгэхээр бол энэ бол толгойд багтааггүй одоо үнэлгээ шүү дээ. А уучлаарай 342 сая. А одоо долларын үнэлгээтэй. За ингээд энэ exchange-д NFT-нүүд байна. Зара дараагийнх нь бол SoRare байт юм байна. MidBits байна. SuperRare гэдэг юм ингээд decentralized гэдэг нь бол тоглоом байх жишээ тий. Sandbox маань бас тоглоом. За ингээд NFT та CryptoKitties гэдээ бас тоглоом байдаг. Тэгээ ингээд аль NFT-дүүд нь ямар NFT-дүүд нь хамгийн дээр чагсаж байна гэдгийг одоо ингээд та бүхэн орч үздэг хөн. За CryptoCurrency CryptoKitties гэдэг төлөв урах юм бол ингээд тэр вебсайт руу бас ингээд орч байна. За энэ манай collection assets гэд 2 одоо YouTube байгаа тий. За энэ бол NFT юм байна. За бид бол NFT-ийн талаар бол одоо улам дэлгэрэнгүй хичээл бэлдэж байгаа. За тэр талаар бол та бүхэн ороод үзээрэй. За дараагийнх нь бол портфолио буюу одоо хамгийн чухал зүйл рүү орж үзье. За портфолио гэдэг нь маань бол хэрвээ та бүхэн ямар нэгэн байдлаар одоо биткойн ч гэдэг юм уу, арткойн ч гэдэг юм уу одоо худалдаж авсан байх юм бол coin market cap вебсайтаар дамжуулаад эсвэл эдний аппликейшн дээр нь суулгаад өөрийнхөө зоосыг хянаад явах боломжтой байдаг. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр за та бүхэн Excel дээр ч юм уу эсвэл цаасан дээр бичиж явж байхын оронд энэ хүү вебсайт дээр өөрийнхөө зоосыг мэдээлэл хийчих юм бол таны ашиг алдагдлыг одоо хэлээд явна гэсэн үг. За тэгэхээр портфолио гэж ороод create your portfolio гэдэг дээр дараад за биткойн Ethereum гээд өөрийнхөө авсан зоосыг одоо энэ дээр оруулна. За цөмгөрөө жишээ нь биткойн худалдаж авсан гэж үзье. За тэгвэл та бүхэн хичнээн ширхэг одоо биткойн авсан гэдэг энэ дээр нь оруулаад за бидний хувьд одоо жишээ нь за 125 доллар 0.0034 ширхэг биткойныг 38,867. За хэрвээ таны хувьд одоо 37,000 500-аар авсан гэх юм бол энэ дээр харахаар энэ нь ингээ өөрчлөгдөд явчихна. 35,500-аар бид авсан. За хэдэн сарын хэдэнд авсан гэдэг буюу за өнөөдрийнхөө дэйтэ ч юм уу өмнөх өдрийнхөө дэйтэг оруулаад та хэрвээ өмнө нь авсан бол энэ дээр бас бүртгээд явчих нь шүү дээ. За мөн фи буюу хэдэн төгрөгийн одоо шимтгэл одоо төгссөн. За би 0.21 долларын шимтгэл төлсөн. За нөөц гэдэг дээр за энэ ямар байрлалжаан дээр одоо би Binance дээр хийсэн ч гэдэг юм уу SX дээр ч хийсэн ч гэдэг юм уу ингээд биржүүдийнхаа нэрийг бичээд явна. За энэ дээр өөрөө та бичих юм бол танд бас дараа хэрэгтэй байх тий. За ингээд бид нийт 127 доллараар 0.0034 ширхэг биткойныг 35,500 доллараар авсан гэд. Ингээд add transaction хийчих юм бол та бидний одоо портфолио маань үүсэж явчихна. Нэгэсэндөө та нийт 125 долларын хэмжээний одоо портфолиотой буюу үнэлгээгээр биткойн худалдаж авсан тэр маань хэдэн төгрөгийн ашигтай алдагдaltaа баг. За одоогийн ханш нь 36,954 байгаа болохоор та 1 долларын алдагдaltaа байна гэж үзэх нь. За хэрвээ бид туршуухан өөр одоо бид 35-аар авсан гэж болно те 30-аар авсан гэж болно тийм үү. 30,000-аар худалдаж авсан. За тэгтээ бид өмнө нь 5 сарын 5-нд худалдаж авсан бай гэж утгах юм бол л за 96 долллараар бид худалдаж авсан байх юм бол тэгэхэд хараа бидний ашиг нь 24 одоо долллараар ашиг нь маань ингээд өндөр үнэлгээтэй явж байна гэдэг юм. Тэгэхэр хараа ингээд энэ дээр бол та бүхэн line charts гэж харжулж байна. Pie chart буюу нийт одоо хичнээн одоо би зөвхөн биткойн авсан болохоор зөвхөн биткойн минь гарч ирж байна те. За үнэндээ бол өөр зоосууд гарч ирсэн бол энэ дээр бүгд гарч ирнэ гэсэн. За тэгэхэр бид ингээд биткойн гэдэг дээр бол ийм олон. За тэгээд дараад орохоор нөө саний орсон одоо өмнөх одоо мэдээлүүд маань ингээд бүгд байждаг байна. За тэгээд портфолиогээ гарах юм бол бүх цоосууд байна.
Тэгэхээр та бүхэн эндээс хараа. За би дахиад нэг төркин шиг нэг зоосыг нэмчихье. Итер би бодлож авсан 0.02 24. За ингээд авсан ангид жишээ. За тэгвэл миний нийт asset буюу миний авт худалдаж авсан нийт $247 үнэлгээтэй байгаа. За тэгтээ би ямар ямар зоос авсан, хэдэн төгрөг авсан, тэдний үнэлгээнүүд нь хэрэг унсан, өссөн гэдгүүд маань ингээд энэ дээр бэждэг бахан байна. Тэр та бүхэн бидний зүгээс зөвлөхөр бүх зоосуудаа энэ дээр оруулаад ингээд хянаад яваарай гэж та бүхэндээ зөвлөё. За ингээд портфолио зис маань ийм байдаг бахан. За портфолиог бас та бүхэн эдний Coin Market Cap гэдэг аппликейшнээ суулгах юм бол аппликейшн дээр хараад бас явж болно. За түрүүний статистик гэдэг дээр орох юм бол Bitcoin best performance аль нь үнэлт их үнэлттэй байна, аль нь их өсөлттэй, аль зоос нь их өсөлттэй байна гэдгийг бас эндээс харж болдог бахан байна. Тэгэхээр вебсайтаар юм уу эсвэл мобайлаар ингээд өөрийнхөө та оруулсан хөрөн оруулт юм уу эсвэл арилжааны хам мэдээлүүд ингэ бүх зоосуудаа хичнээн 1000 зоосооч энэ дээр оруулж болно. Хичнээн ч арилжааг дотор нь оруулж болตก байгаа. Тэгэхээр энийг дараад ороорой гэж хэлье. За тэгэхээр хүмүүс маань энэ дээр нь дараад идэг. Хэрвээ та бүхэн ороод нэлээ олон одоо арилжааны мэдээлэл яатсан бол holdings юм уу profit гэдэг дээр нь дарах юм бол таны өмнө хийсэн бүх арилжаанууд ч энэ дээр ингэ орчрох юм байна шүү. Тэгэд add transaction гээд шинэ зоосуудаа хэрвээ худалдаж авсан бол худалдаж авсан, зарсан бол зарсан, transfer буюу одоо зүгээр нэмж хийсэн бол нэмж хийсэн гэдэг талаар ингээд мэдээлүүд ингээд оруулж болдог байх нь шүү. За дараагийнх нь бол watch list буюу түнэн зөндөө яриадсэн нэг watch list гэдэг нэг маань байж тээ. За энэ дээр watch list гэдэг дээр та бүхэн хэрвээ өөрийнхөө watch list дотор за жишээ нь би нэг RTX ардын одоо койныг сурч хийлээ. За энэ дээр орших юм бол ардын тикерийн хард энэ алтан одоо юу байгаа? Сар энэ чинь стар одны зураг байгаа тий. За одон дээр ингээд дарах юм бол энэ маань шар болчихно. За шар болж ийм гэдэг маань бол watch list руу орчлоо гэсэн үг. За watch listэд оруулж байгааг энэ давуу тал нь юу юм бэ гэхээр одоо RTX маань ороод ирсэн юм тий. Хэрвээ тухайн койн нь өссөн уруудсан байх юм бол ямар нэгэн мэдээлэл байх юм бол таны гар утсан дээр энэ хүү хэрвээ аппликейшн суулгацсан байх юм бол энэ мэдээлэл нь цаг алдалгүй танд хүрч ирдэг байх. Тэгэхээр та өөрийнхөө сонирхож байгаа одоо зоосуудыг watch list дотроо одоо ингэ хийж болно. За мөн бас эндээс watch list-ээс ингээд одоо устгаж бас болно. Устгахын тулд зүгээр л энэ одоо ингэ авчихад болно л гэсэн. За ингээд watch list маань ийм учиртай байт юм байна. За дараагийн зүйл бол calendars буюу одоо календар байж ин тээ ирээдүйд юу болох гэж байна гэдэг юм чинь. За тэгвэл ICO calendar буюу initial coin offering буюу шинээр ямар зоосууд гарч ирэх гэж байгаа бай. За тэрэн дээр projects гэж хэлтер байж ин. За чичинд crypto tycoon CTT гэдэг зоос одоо гарч ирж ирсэн эхэлсэн байгаа юм байна. За тэгвэл upcoming project гэдэг дээр CoinWind, Cove буюу ICO маань 8 цагийн дотоороо одоо $1,500,000 одоо босгохоор гарч ирэх гэж байгаа юм байна гэх жишээ нэ тий. Ингээд энэ одоо өмнө нь сая гарч ирсэн launch pad дээр гарч ирсэн одоо зоосуудын мэдээллүүд маань ингээд энэ дээр ингээд бэждэг байгаа. За энэ дээр бол мэдээж зарим нэг нь бол ямар ч хэрэггүй зоосууд байгаа. Зарим нь бол бас хэрэгтэй зоосууд байж болох талтай. Тэгэхээр та бүхэн хэрвээ эзэрэг сонирхч бол энэ лөө ороод дотор нь ороод дараад орно гэсэн үг. За энэ маань бол ингээ coin distribution тухайн одоо зоосны талаар мэдээлэл хаанаа судалдаж авах уу? Яг нь үн гэх чишээ тийм мэдээллүүд нь календар дээр бичээд байх нь. За free airdrops гэдэг дээр бол мэдээж нөгөө заримдаа та бүхэн энэ хүү болцлогоодыг хангах юм бол одоо үнгүү зоосууд өгдөг байгаа. За энэний талаар бол дэлгэрэнгүй өөр хичээл орох болохоор тэн дээр үзье. За events calendar бол мэдээж ойлгомжтой. Ямар ямар ивентүүд зарлагдсан байгаа бэ? Press release юм уу? Эсвэл одоо exchange мэдээлэл ч юм уу? Энэ дээр бас ингээд бас бэждэг байгаа. За ингээд дараагийн хамгийн сүүлийнх нь бол learn гэж байгаа. За Alexandra буюу coin market дээр ийм зоосын талаарх мэдээлэлүүд байдаг. За энэ дээр бүх одоо бас хөрхөн танилцуулгууд байдаг. Энд дээр хэрвээ одоо ороод үзэх юм бол
танилцуулгууд байж байгаа. За earn гэх юм бол бас нэг airdrop-тай адилхан бас хичээлүүдийг хараад зоосноудын талаар шинэ мэдээллүүдийг хараад за энэ дээрээс бас юу зоос үнгөө бас авах боломжтой байдаг байгаа. За тэгвэл энэ маань бол бас нэг тухайн бололтой та хичээлүүдийг уншина, шалгалтын нөгөн тэгээд тэнцэх юм бас тэгээд хугацаанд амжиж энтрийг хийх ёстой. За тэгээ ингээ болох юм бол танд бас зоос өгдөг байгаа. Тэгтээ зарим нэг нь бол одоо ингээд энэ маань бол дуусчихсан байх жишээд тий. За earn гэдэг дээр юм байт юм байна. За glossaries гэдэг дээр бол орох юм бол мэдээж одоо энэ биткойны крипто зах зээлийн одоо бүх одоо бас хэрэглэгддэг өгнүүдийн одоо энэ тайлбарууд нь ингээ байж байна. Энэ дээр ингээ байждаг бахна. За тэгээ newsletter metallurgy гэдэг нь бол мэдээж хэрвээ та coin marketing талаар шинэ мэдээллүүдийг авах бол newsletter дээр нь бүртгүүлснээр таны email хаягн дээр ирдэг байгаа. За ингээд нь ингээд тайлбарлах юм бол coin market гэдэг маань бол ийм олон асар олон мэдээллийг одоо агуулсан вебсайт байх нь байна. За энэ дээрээс та бүхэн портфолиогоо ч үүсгэж болж байна, watch list-аа ч үүсгэж болж байна. За мөн ямар нэгэн зоосуудын шинэ гарч байгаа зоосуудын талаар мэдээллийг ч авч болж байна. За одоо өмнө байгаа зоосуудын бүх мэдээллүүд мөн тэр байхгүй крипто зах зээлийн нийт зоосуудын үнэлгээ мөн тэрийг нийт компаниудын одоо үнэлгээтэй бас харьцуулсан үнэлгээ бүгдийг нь харж болдог ийм давуу талтай ийм сайт байдаг бахан байна. За ингээд та бүхэн хэрвээ крипто зах зээлийг одоо сонирхож байгаа бол энэ вебсайтаар ороод саний миний хийсэн зүйлүүдийг үзээд ингээд судлаад яваарэ гэж та бүхэндээ зөвлөё. За ингээд анхаарал тавьсан хүмүүст баярлалаа. Манай сувгийг дагаж байгаа та бүхэндээ баярлалаа. Хэрвээ манай сувг таалагдах юм бол subscribe хийж шин шин одоо видеонууд гарч ирэхэд тэрийг цаг алдалгүй үзээрэй гэж та бүхэндээ зөвлөё. За ингээд дараа уулзтлаа. Баяртай.